Хааны өрөлд 2023 инхийг дэмж ажиллагааны 19 удаагийн олон улсын сургуулилтын нээлт 5 толгойдох зэвсэг түвшний сургуулийн нэгдсэн төвд боллоо. За бүс нутагта томоохон тооцогдох хааны өрөл сургуулилтад энэ жил бүгд найрамдах лав сард ус анхудаа. За бүгд найрамдах төрөх улс бүрэн бүрэлдэхүүнтэйгээр нийт 26 орон оролцож байгаа юм байна. Хааны эрэлтэд сургууль нь оролцсон шулс орнуудын инхий дэмжих ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх, найрамдал нөхөрлөл, цэргийн итгэлцлийг бэхжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж, Аз номхон талаан бүс нутагтах инхийгээ дэмжих ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх 5 том арга хэмжээний нэг болсон юм а. Зэрлэг түвшний ерхий командлагч сургуулийг нээж хэлсэн үгэндээ Монгол улс инхийг ирхэмсэн нээлттэй бие даасан олон тулгуурт гадаад бодлогыг амжилттай хэрэгжүүлж, нэгдсэн үндэсний байгууллага дэлхийн улс орнуудтай найрсаг хамтын ажиллагаагаа жилээс жилд өргөжүүлсээр байгааг онцолсон юм а. Орчин үеийн байн зэвсэг мөрөлдөөний шинж чанарын өөрчлөлтөөс үүдэн инхийг сахиулах ажиллагааны үүрэг, зорилго, цар хүрээ улам өргөжин, инхийг сахиулагчдаас ирэхгүй хүний эрхийн өргөн мэдлэг, цэргийн эрхийн өндөр ур чадварыг шаардах болсон өнөө үед инх цагийн сургалт дадлага юу юунаас чухал юм аа. Бүс нутагтаа томоохон тооцогдох хааны ирэлт сургуульд бодлого төлөвтэй амжилттай бийлүүлж, дайдан дэлхийн инхтэй аюулгүй байдлын төлөө хүчин зүтгэх, мянган мянган чадварлаг инхийг сахиулагчдыг сургаж бэлтгэх үүсэд үнэтэй хөрөө оруулна гэдэгт итгэл төгс байна. 2003 онд Монгол Америкийн хамтын санаачлахаар зохион байгуулж байсан жижиг хэмжээний сургууль өнөөдөр бүс нутагт жил бүр зохион байгуулагддаг томоохон арга хэмжээ болсон байна. Энэ жилийн сургуульд 26 орон оролцож байгаа нь энэхүү сургуулийн ачаал бүгдл Монгол улсын зэвсэг түвшний найрсаг зочломтхоо байдлын баталгаа болж байна. Дэлхийд танигдсан энэхүү хээрийн сургуулийг зохион байгуулж байгаа Монгол улсын зэвсэгт хүчинд талархал илэрхийлье. 2003 оноос хойш зохион байгуулж ирсэн хааны эрэлт инхий дэмжих ажиллагааны олон улсын сургуульд өнгөрсөн хугацаанд дэлхийн 67 улсын 18,000 гаруй цэргийн албагчид оролцсоо. Даширд тулхад Монгол улс олон улсын хамтын нийгэмлэгийн өмнө хүлээсэн үүргээ нийтвүртэй биелүүлж 2002 оноос хойш 21,000 гаруй цэргийн албаа хагчаа дэлхийн 3 тивд инхий дэмжих 20 ажиллагаанд оролцуулаад байгаа юм.